Тэгээд сүүлийнхэн асуулт эсвэлч байнгын амдрал батлалт асуултанд за миний хувьд бол байгаль орчны сад оюуныг сад болох жишээлбэл 2004 оны 2014 оны 1-р сард ихний хуулбараа санал асуулсан юм. Тэгэхээр байгаль орчны ам бол миний төлөв ихний болсоосоо үлдэг бол 12-ны хуулийг төшөглөөд сайжруулсан зүйтэй 12-ны хуулийг үнслэхгүй хэтрихи агаараас юм болчихсон байна. Ийм дэмжлэгтэй гэдэг санал нь бичгээр ирүүлсэн. Тэний дараа би 12-ны хуулийг төлөвлөсөн. Хуулийн төсөлд дахин бүтэн жил нэмж боловсруулаад 15 оны 4-р сард дахин засгийн газраас асуулт явуулсан. Засгийн газраас надад 45 оны хүлээхэд бол санал ирээгүй учраас би бүрэн хөрөнд 6 сарын хооронд хуулийн хэмжээг өргөн барьсан. За өргөн барьсан гэсэн хэдийгээр байгалийн ямаа санал өгөхөд надад ийм олон байгалийн санал ирсэн. За би бол гадаад дотоодын гадаад улс нэгдсэн улсын байгууллагаас санал авсан. Бусад хүмүүс эдгээр нь энэс болсон бол гадаад дотоодоос ирсэн саналууд юм. Нийтдээ бол өчигдөр байгууллага за иргэдийн төлөөс гарч боломж олохгүй их олон одоо иргэдэд санал авсан. Маш олон саналуудад үндэслээд ерөөсөн байгаа. Тэгээд олон засаг даргаас санал авсан. Тэгэхээр бас шинэ санал авуулаад төслийн хэсэг төрүүлэх замаар энэ хуулинд хэдийч ч одоо санал оруулахгүй бүрэн боломжтой гэж бодож байна. За харин одоо хэрэгжүүлэх яаж одоо дахин авдаг болох вэ? Яаж дахин боловсруулдаг болох вэ гэдэг дээр бол энэ хуулийг боловсруулах хэрэгцээ бол тэр ингээд хамгийн их анхаарсан. Тэгэхээр яг энэ хууль хэдийгээр сайн хууль байсан ч гэсэн яг нөгөөнийг яаж ямаа цуглуулах вэ? Яаж бүтээх вэ болох вэ? Хам зөвшөөрлийн нөхөн өнтер гэдэг нь нэгэн зөвшөөрөлт байгаагүй учраас одоо шинэ төхөрийн үйлдвэр багаж байгаа жишээлбэл зэрэг иргэн гэхэд би одоо уух төс цуглуулах маргаах юм. Тэрийг би яаж цуглуулах вэ? Хаан цуглуулах үйлдвэрийн зөвшөөрлийг хинээс авах вэ? Практик асуудлах гардаг билүү? Би иргэд маань практик асуудлыг зохицуулж өгөөч гэдэг хүсэлтээр надад хэрэгсэн учраас энэ хуулийг бас барьж авсан юм. Тэгээд арав энэ хуулийн 28-аас 31-р зүйлтэр бол яг одоо таны сайн асуусан асуултууданд дэлгэцсэн технологийн юм залтаад байгаа. Тэгэх технологийн нарийн одоо зохицуулалтуудыг бид хуулийг нэмхийг оролцсон. Энэ цуглуулах асуудал дээр, дахин барьцуулах асуудал дээр, за мөн одоо хувь хаягдлыг байгуулсан асуудал дээр одоо урд нь хуулиар зохицуулагдаагүй байсан зохицуулалтууд нэм зориулах шаардлага одоо энэ хуульд дээр хичээсэн байна. За мөн одоо байгаль орчны яам бол өөрөө одоо яг энэ бүтээгдэхүүний системийн ерөнхийд нь хэрэгждэг яам байгаа гэсэн ийм концепц орсон байна. Жилийн айлгааны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд тэр бүтээгдэхүүнээс үүсэж байгаа хог хаягдлын одоо байгаль орчинд хэрэгтэй нөлөөтэйг тухайн бүтээгдэхүүнийг дизайнын өөрчлөлт шинжилгээт нь байгаль орчны яам нөлөөлдөг байгаасаа гэдэг одоо концепц ямар зарлдсан байх вэ? Бүтээгдэхүүний дэвшилтэд схемаг одоо байгаль орчны яамаас зарлдаг. Дэвшилтэд схемтэй бүтээгдэхүүнүүдийг зарлдаг одоо ийм байх оролж очив. А зарим бүтээгдэхүүнүүдийн хайрцагт хэтэрхийг байгаль орчинд хэрэгтэй байгаа юм бол тодорхой хугацаатай өөр өгөөд бүтээгдэхүүний дэвшилтэд схемд шилжүүлээ гэдэг ийм өдөр хугацааны өөрийг компаниуд руу өгдөг. Тэгэхээр одоо нийтлэг хөгжлийн бүтэц үйлдвэрлэлээ шилжчихэд одоо боловсны бодлогыг нөлөөлтөй байхаар энэ хуулийг оруулсан байна. За яг одоогийн хэрэг хэрэгтэй шилжлийг яах вэ гэдэг асуулт төрөл байдаг шил улам чулууд цагаан таванд эргэж дөрчж уулзахтай асуусан. Яг хөг цогцолтой эргэж дээр очиж уулзсан. Яавал энэ хөг юм тэмдэг хэрэгтэй цогцолх вэ гэдэг асуусан. За яг хөг цогцолтой цогцолтой эргэж маань юу гэж хэлж байна? Эндрэс хамгийн практик хамгийн сайн сонсог бол иргэд маань хэлж өгсөн л дээ. Тэгэхээр тэр ямар сайн шийдвэрсэн бэ гэхээр ерөөсөөр камерын суур одоо дахин бүтээгдэхүүнээ цуглуулсан авах үнний суур үнийг тамирчих шин байлгаж өгөөч. Хэр байсан ч анхны шил 14-г хотын төв дээрсэн ч 14-г байх юм бол энэ цэнтгүүр хүн цуглуулах гэх юм. А хотын төвөөс юм цуглуулахаар 14-гөр авчдаг. Хэрэс хинч тэрэг авдгүй бол энэ чинь хэр хэв болвол байгаад байна. Тийм учраас та нар дахин бүтээгдэхүүнээ одоо дахин нөөцөөр цуглуулах суур үнийг одоо тэгшин болгож өгөө гэдэг ийм одоо хэсэг тавьсан. Тэгээ энэ хэсгийн дагуу би хот хаягдлын хуулиндаа бол засгийн газрын бүрэн эрх дотор одоо дахин нөөцийг цуглуулах одоо анхны шатны үнийг одоо засгийн газраас тогтооно гэж оруулсан байна. Ангиснэр бол энэ бол герман бас японы төрлийн төсөлтөд төстэй болж эхэлж байгаа. Яагаад гэх юм бол тэр улс орнуудад бас анхны шатны одоо суур үнийг ижилхэн байлгаж өгснөөрөө юу болсон бэ гэхээр хэрэгтэйчээ хэрэгүүчээ хотын төвчээ хөдөөчээ хаан жилэгсэн цөлөөлөх ёстой зүйлээ цөлөөлөл авчраад гэхэд яг адилхан үнийг өгдөг. Ийм тогтолцоор оруулсан байна. Ийм тогтолцоор оруулахад бол цөлөөлтийн үйл ажиллагаа бол эрс идэвхтэй гэсэн ийм юм
байж байгаа. Залтууч нь дээр нь олон дахин олон бодлого боддог бүтээгтүний зарцалт нийлүүлдэг үйлдвэрлэгч, зарцалтад импортлж оруулж ирдэг хурдтан борлуулагч, одоо тэр эрхийг эзэмшигч нар нь бас өөрөг хүлээж байгаа нь хөлөрөл ямар өөрөг хүлээж байгаа гэхээр тэр бодлого боддог материал зарсан бол тэр бодлого бодлоо эргэж цуглуулж авах бас юм өөрийг энэ хүлэн дээр оруулж очоод тэр зэрэг шилдэг бүтээгтүний зарсан байгууллага шил хүлээж авах зэрэгтэй ба олон зэрэг савтай бүтээгтүний зардаг байгууллага олон зэрэг цаг цуглуулж авах зэрэгтэй ба гэсэн ийм одоо зарчмууд бас орж ирж байна.